хоёр аймгийн дөрвөн сумын асуудлыг өнөөдөр ярьж байгаа л та. Тэгэхээр энэ дараа дараагийн одоо асуудал дэгдээд байгаа энэ газруудыг хэзээ оруулж ирэх вэ гэж энэ тал дээр нэг хариулт өгөөч. Нөгөө талаар энэ зарим одоо сум орон нутгийн хэлийн цэцийг өөрчилж байгаа. За зарим одоо аймаг сумдын нутг бол байгалийн одоо нөөц газрын ангиллаар, цогцлбурт газрын ангиллаар, дархан газрын ангиллаар гэсэн ийм одоо ангилал байдаг. Тэгэхээр байгаль орчны одоо яамны саналыг ямар хэмжээтэй авсан байдаг юм бэ гэж хоёрдугаар асуудал. За гуравт нь энэ сумдын одоо хэлийн цэц, аймгийн хэлийн цэцийг өөрчлөхөд тухайн орон нутгад амьдарч байгаа малчтын одоо өвлжээ хаварч байгааны асуудал хөндөгддөгөө. За сум хоорондоо, аймаг хоорондоо бол одоо нэг учраа олцоод явдаг байлгүй. Сум хоорондоо бол, аймаг хоорондоо бол ийм асуудал үүсэж байгаа юу? Тэр одоо малчтын өвлжээ хаварч байгааны асуудал, харьяалын асуудлыг одоо яаж шийдэж байгаа вэ гэж, яаж шийдэх вэ гэж. За нөгөө талаар энэ их хурлаар одоо орж хэлсэн шийдэгддэг энэ отрын бүсийн асуудлыг би нэг хүнд тавих гэж байгаа юм аа. За Төв аймгийн Өндөр Ширээт сум, Эрдэнэ Сант сум, Булган аймгийн Баяннуур Аршаанд Дашин Жилийн сумын нутгийг дамансан Чилэнгийн отрын бүс гэж нэг ийм одоо том газар нутгийг улсын их хурлын тогтоолоор гаргаж авсан байдаг. А тухайн бүс нутгт бол нутгийн уугуул иргэдийн ирэх ашиг хөндөгддөгөө. Отрын бүсэд өвлжээ хаварчаатаа ингээд одоо үе удмаар амьдраад ирсэн одоо нутгийн уугуул иргэдүүд үүнд гомдолтой байдаг. Хүн болно одоо багтахгүй болох шахсан ийм одоо нутгаас тийм одоо том хэмжээний газрыг газар нутгийг ингээд тастаад автсан байдаг. Тэгэд энэ хоёр аймгийн таван сум бол үнэхээр ард иргэд бол байнгын үүнийг ярьдаг. Энэ асуудлыг бол дараагийн удаа оруулж ирнэ гэж бодож байгаа. Тийм тэгэд энэ асуултанд хариулт өгье. 82 82 дугаар микрофон. За Сөхөтөг шүүний асуултанд хариулъя. За бусад одоо аймагуд хэлийн цэцийн маргаантай асуудлыг хэдийгээр оруулж ирэх вэ гэж байна. За саяны одоо оруулж ирж байгаа асууд бол бүх шатандаа буюу иргэдийн төлөөлөгчтэйгээ хууралд, шат шатныхаа иргэдийн төлөөлөгчийн хуралаас дэмжиж харилцсан одоо авж байгаа өгж байгаа сумуудынх нь иргэдийн хурал засаг дарга бүгд дэмжсэн ийм одоо кейсийг буюу энэ одоо нөхцөлийг оруулж ирж байгаа маа. Цаашдаа бусад аймагуд руу бид нэр албан тоотууд хургуулсан байгаа. За өөр хоорондоо одоо зөвгдсөн тохиолдолд одоо энд рүү оруулж ирэх ийм ажлыг цаашдаа зохион байгуулж хийнэ. За тухайлах юм бол одоо Төв аймгийн 100 мод хот маань одоо тэлээд зүүн тал руугаа тэлээд одоо ингээд Сэргэлэн сумын хатдах дээр байж байгаа. За Сэргэлэн сумаас нь бол одоо хид хидэн удаагийн одоо манайх нутгаас өгөхгүй гэсэн ийм шийдвэрийг иргэдийн төлөөлөгчтэй хурлаасаа гаргацсан ийм одоо байдал дээр байдаг учраас одоо шийдвэрлэх боломжгүй ингээд хоошлоод яваад байдаг. Тийм учраас цаашдаа бол орон нутгийнхан өөр өөрсдийнхөө чиглэлээр иргэдийнхээ хурлаар хилцээд ингээд зөвшөөрсөд одоо шат шатанд нь хилцээд ороод ирвэл манайх засгийн газар их хурлаар оруулахад бэлэн байгаа гэж ингэж бодож байгаа. За хил залгаа байгаа маш олон одоо нэг 5636 одоо иргэн малчин гэдэг юм уу, энэ хилийн зааг дээр амьдрдэг юм байна гэсэн судалгаа байгаа. За тэгээ эдгээр хүмүүсийг бид нэр 18 17 онд албан тоотоор орон нутгийн засаг захиргааны засаг дарга нарт чиглэл өргүүлсэн. За 3-5 км-т одоо өвлжээ хаваржаа байгаа энэ одоо амьдарч байгаа иргэдэд ямар нэгэн байдлаар дарамт чирэгдэл учруулахгүй байх. За он удаан жил одоо суурьсан иргэдэд ямар нэгэн байдлаар зөвшөөр газар харилцааныхын зөвшөөрлүүдийг шийдэх гэдэг ийм одоо чиглэл зөвлөмжийг хүргүүлсэн. За энэний дагуу бас ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. За ер нь бол орон нутагт нэг буруу зөрүү ойлголтууд байгаад байдаг гэдэг нь болохоор нэг цэгээс цэгийн хооронд манайх чинь нөгөө хилийн цэс тогтоохтой шулуун шугамар татдага. Гэтэл орон нутгийн иргэд чинь нөгөө хуучин одоо өврөөр нь уулынхаа араар нь энэ төр гэд буруу ойлголтоосоо яваад одоо өвлжөөний наан цаана гардаг юмнууд байсан. Тийм учраас тэр асуудлуудыг энэ зөвлөмжийн дагуу ингээд шийдээд явах боломжтой. Монгол улсын иргэн бол аль ч нутаг дэвсгэр дээр газар эзэмших эрх нь бол хуулиараа нээлттэй байгаа учраас тухайн одоо газар нутгийг олох боломж байгаа. За отрын бүс нутаг байгаль хамгааллын нөөц газрыг тогтоох асуудал бол хилийн цэсээсээ бол өөр асуудал. Энэ бол бусад сум
бусад аймагуудыг дамж яригдах учраас энэ байгаль хамгаалал, за мөн отрын бүс хөдөө аж ахуй, отрын бүс үүсэх асуудал нь бол тусдаа асуудал учраас одоо дахин одоо тэр хоёр яамтай хамтраад хэлийн засгийн нь өөрчлөх тогтоох за ийм асуудлуудыг зохион байгуулж болно гэж үзэж байна. За мэргэн би энэ хөлт гэж асуулсан. Аажэр зөвхөн тгшүүн 1 минут тодруулна. Агван самдынгийн зөвхөн тгшүүнд 1 минут хэмжээ. За тэр отрын бүсийн асуудлыг бол бас Булган аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүн Бат Эрдэнэ бас ярих баха. Булган аймгийн тэр 3 сумын ард иргэд бол үнэхээр юм бас бухимдалтай байдаг юм шүү. За нөгөө төгөр тэр Дүв аймгийн өндөр ширээт Алтан Болог сумын хөлийн цэсийг бас нэг кампанада тогтоосон байгаамаа. Тэн дээр өвөлжөө хаварчааны уулынхын хойн урдуур биш бүр зарим газраа бүр 7-8 км нутгаар нь сүмлөөд авчихсан байдаг. Тэгэд энэ хоёр сумын ард иргэд одоо хоорондоо одоо толгилцоод одоо шүүхийн шатанд явж байгаа. Тэгэхээр энэ одоо алдаатай гарсан энэ мэдээллийн санд одоо буруу координат оруулсан энэ байдлыг одоо яаж засах вэ? Энэ тал дээр нэг тодорхой хариулт өгөөч. За 84 дугаар микрофон. За энэ ерөөсөн Монгол улсын хэмжээнд одоогийн байдлаар бидний дээр мэдгдээд судалгаа явуулсан. Энэ судалгаа явуулсан судалгаар бол нийт Монгол улсын нутаг дэвсгэрийн хэмжээнд одоо баг хоёр багийн иргэдийн хооронд сум сумдын иргэдийн хооронд үүсч байгаа бэлчээрээс олж үүссэн ийм маргаанууд бол маш их байдаг. Гэхдээ тэр нь яадаг хөхтэй зэрэг одоо ингээд хаяа залгаа амьдрч байгаа хүмүүсийн чинь хооронд ингээд хот ураг болчдөг. Хот ураг болонгууд нь нэг тал руугаа нөгөөдх нь бүрдэхтэй зэрэг хажуу айлынх нь хүмүүс энэ тэр сум руу шилжчихсэ. Тэгэхээр эндээс байх хэсгүй гэж ингээчээ тэгээс ахгуулаад маш их маргаанууд үүсэх юмнууд байдаг. Тэгэхдээ яг ийм хаяа залгаа юм дээр нүүлсэндээ 5800 шахуу ийм малчд одоо Монгол улсын нийт юугэр ингээд судлаад үзэхэд 5800 орчим малчд ийм яг сумдын хилийн заг, багийн хилийн заг дээр амьдарч байгаа. За мэргэн би их бол гүшүүн асуулт сууна.